Guys, энэтэй яа. Чи би камера гоё байна. За, hi guys, энэ өдөр бичлэг. Тэмэрл. За, би та нар бас нэг юм хэлэхэд миний YouTube хаяг маань 23 subscribe болсон байна. За, хоёрт гэвэл пицца байна. Би тэндээс пицца авдаг. За, пиццаг аваад ирлээ. Амар гоё. Гоё үнсэж байгаа үсттэй харахаас. Би ерөөс гайхуулах шүү зүгээр. Энд дээр мах байна. За одоо махын шүд идчихлээ би. Пицца гэдэг яа. Би нэг өрөөсөн. Зүгээр өөрөө хийсэн мөртлөө гоё яадаг наасан тий. За одоо гоё амас хазч үзье гэж бодлоо. Энэ амар гоё амттай юм шиг харагдаад байна. Тэгээ оноо өгч юм бол явна. Би ямар гүнжиг хазчих байгаа. Энэ бол марлага чадвар. Энэ цагийн өмнө бас бичлэг оруулсан. Та миний бичлэг үзсэн байна. 11 сарын 9-нд би маргааш гоё бичлэг оруулна. 11 сарын 10-нд бичлэгээс сууж байна. За. Одоо чи ямар эмгтэй эмгтэй жаш бол гэхдээ идчихэж байгаа юм да. Жоон гоё байл та. Тавсаа юм яхаа. Миний бичлэг нээд энд 10 болсон маань 6 short 4 бичлэгтэй. Одоо энэ тэбэнд 5 бичлэг болно. Энд дарж байгаагаад subscribe гэдэг бичиг оруулж гинөө. Мия. Энийг та нар дарна шүү. Битээ харамлаарай. Энэ дээр like subscribe дарна шүү. Байж байгаа. Ус усан төвчөд ирлээ. За, тэгээд өнгө сая усан төвчөд ирлээ. Харж байгаа юм нэгөөс энэ би танад хэлсэн би танад тавхтай байгаа. Энэ дор угаас сав байсан. Тавх байсан шүү. Тэгээ би шууд пицца аваад ирсэн. Ямар дار үсээ бодолно. Тэгээ зөвхөн доор хэсгээр бодоод дотор хэсгээр бодуулна. Тэгээд хардахгүй ингэж одоо ингэхээр яг энэ хэсгээр харлаад энэ хэсгээр хардахгүй байхгүй. Учир нь нөгөө 8 дэрэнгийн би 8 ч тийм одоо 8 дэрэнг байхгүй. Тэгээд үсээ ингэж бүр гад би анханаас бичлэг хий гэж бодоагүй. Тэгээ YouTube бодоод YouTube бол яаж ашиг орлох вэ гэ спонсортой байж ашиг орно. Наа тэгээд 10 сарын одоо пранк хийсэн бичлэг оруулан гэж бод. Өндөө өчтөр пранк хийсэн чинь А Б А байсан. Тэгээд тэр үед пранктаж чадаагүй. За тэгээд би пранк байсан бол камера нэг газарт нуухайсан. Одоо ч бол тэнд харж байгаа угаалт байгаа. Тэгээд тэнд нуухайсан. Амар гоё амттай байна. Аа, 100 он өгөхгүй л юм. Аа. Чамайг таны пицца ямар байсан бэ бүрээ? Тэгээд чамайг тэр үрдэн оноо өгч явсан ч гэсэн. За, чамайг маань Pizza Hut-аас ер нь бол пиццанд хавсан. Би бол зөв гэртээ хийж идсэн. Нөгөө чамайг чинь дуурайгаад. Дуурайгаад биш, зүгээр уус хийн өчтөр манай пицца хийж идсэн. Тэгэл уус пиццанах хөдлөлт ингэж идчихлээ. Баа, шийдэж өгөө. Subscribe, like. Нэр болсгоо.